Монгол Улсын гамшигаас хамгаалах тухай хууль Монгол Улсын шадар сайдын 2016 оны гамшигаас хамгаалах сайн дурын ажиллагааны нийтлэг журам, Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2017 оны гамшигаас хамгаалах сайн дурын үйл ажиллагааг дүүргийн хэмжээнд зохион байгуулах гамшиг, осол, гал төмрөөс урьдчилан сэргийлэх хөтөлбөр зэрэг тогтоолын хүрээнд өнөөдөр Чингэлтэй дүүргийн 180 орчим хэсгийн ахлагч нар гамшиг ослоос урьдчилан сэргийлэх сургалтад хамрагдлаа. Монгол Улс нийслэлийн хэмжээнд гамшигаас хамгаалах тухай хуулийг хэрэгжилтийг анх удаа Чингэлтэй дүүргээр хэрэгжүүлж гамшигаас хамгаалах сайн дурын эсийг агуулсан. Энэ маань гол юм нь бол иргэдийг амьдрах ухаанд сургах, гамшигын ойлголттой болох энэ чиглэлээрээ бас одоо дүүргийн хороодын манай хэсгийн ахлагч нарын сургалтыг өнөөдөр явуулж байгаа. Яагаад хэсгийн ахлагч нарыг явуулж байгаа юм гэхээр энэ хэсгийн ахлагч нар маань энэ яг орон нутгад байгаа энэ гэр оролд байгаа иргэдтэйгээ хамгийн ойр ажилладаг. Чингэлтэй дүүргийн гамшигаас хамгаалах сайн дурын хэсэг үндсэн 3 зорилтын дагуу хэрэгжиж байгаа юм. Тухайлх юм бол Чингэлтэй дүүргийн нутаг дэвсгэрт гамшигаас хамгаалах сайн дурын хэсэг байгуулж, сайн дурын ажиллагаанд оролцох сайн дурынхныг бүртгэлжүүлж, тогтмолжуулах, гамшигаас хамгаалах үйл ажиллагааг жишиг болох хүйц хэрэгжүүлэх, дүүргийн хэмжээнд гарч буй гал төмрийн тоо, иргэдэд учирч буй хохирлыг бууруулах хүнээд сургалт сурчилгаа, соён гэгэрүүлэх ажлын чанар хүртээмжийг дээшлүүлэх зэрэг зорилтууд багтсан байна. За Чингэлтэй дүүргийн засаг даргын мөрөө хөтөлбөрт энэ 4 жил хэрэгжүүлэх нэг хөтөлбөр батлагдсан гамшигын ослоос урьдчилан сэргийлэх дэд хөтөлбөр гэж батлагдсан байгаа. Тийм учраас энэ иргэд рүүгээ чиглэсэн энэ гамшигаас хамгаалах үйл ажиллагааг иргэдийнхээ оролцоотой явуулах нь бол одоо манай хөтөлбөрийн болон энэ багийн гол үйл ажиллагаа байгаа. Энэ ажил маань үр дүнтэй явж байна. Аюулгүй хороо нэгдсэн сургалт өдөрлөгийг гамшигаас хамгаалах сургалтын төв дээр зохион байгуулсан юм. Сургалтад оролцсон хэсгийн ахлагч нар өөрийгөө болон бусдыг хэрхэн хамгаалах болон аврах мэдлэг дадлыг иргэд олон нийтэд олгож сургалт дадлагад суралцсан талаараа бидэнтэй хуваалцсан юм а. Сая 8 балын газар хөдлөлтөнд орлоо. 8 балын газар хөдлөл болоход хүн ер нь яаж өөрийгөө аврах вэ, өрөөлд яаж туслах вэ гэдэг имийг л эндээс маш сайн ойлголоо. Энэ сургалт өгсөн энэ багш нартаа бас баярлалаа илэрхийлье. Энэ дүүргийн онцгой байдлын газраас энэ хэсгийн ахлагч нарын донд одоо энэ онцгой байдлын сургалт явуулж байна. Энэ дээр бол одоо бүх хэсгийн ахлагч нарыг одоо гал гарсан газар одоо анхан шатны ямар мэдлэгтэй байх вэ? Газар хөдлөлтийн үед анхан шатны ямар мэдлэгтэй байх вэ? Гал унтраах хэрэгслүүтэй яаж ажиллах вэ? Хэрхэн зөв хэрэглэх вэ талаар анхан шатны мэдлэг өглөө. Энэ ер нь цаашдаа ингээд ганцхан хэсгийн ахлагч нар ч биш бүх иргэдэд албан байгуулгын бүх иргэдэд холбоотой их зөв сайхан сургалт боллоо. Бид нар бол 4 ангид хуваарлагдаж дөрвөн ангийн сургалтанд сууж үзлээ. Эхний ээлжинд бол бид нар бол одоо эмнэлгийн анхны тусламжийг яаж үзүүлэх вэ гэсэн сургалтанд суулаа. Эмнэлгийн анхны тусламжийг үзүүлэх яаж хэмжээ амсгал хийх үү? Юу хагасан байг юм уу? Тийм үед яаж одоо хүүхд юм уу том хүнд яаж тусламж үзүүлэх гэдэг талаар тодорхой мэдлэгтэй боллоо гэж бодож байна. Мэргэжлийн байгууллагууд гамшиг ослоос 10% хамгаалах боломжтой байдаг бол иргэд өөрсдөө гамшиг ослоос урьдчилан сэргийлэх аргад суралцсанаар эрсдлээс 90% өөрийгөө хамгаалах боломжтой байдаг байна. Гамшигаас хамгаалах сургалтын төв жилдээ 750 мянган иргэнийг сургалтад хамруулах бүрэн боломжтой байгуулга юм а.